That government of the people, by the people, for the people. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлог бай бай. За сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За удаан хугацааны турш одоо сурггүй байсан нацист намын тунхаг подкаст маань ийхүү дахин ихэрч одоо үргэлжлэж байгаа хэлэхэд бол таатай байна. За өнгөрсөн дугаараар та бүхэн хэрвээ санаж байгаа бол нацистууд Австри улсыг хэрхэн өөрсдийнхөө иргэшээрт оруулсан талаар ярьсан бол энэ удаагийн дугаараар бол одоо Польшийг германчууд хэрхэн эзэлж авсан талаар мөн барууны бусад улсууд энэ үед одоо юу хийж байсан талаар бол ярих болно. За германчууд Польш руу дайрсан гэдэг энэ сэдв бол ерөнхийдөө дэлхийн 2 дугаар дайн бол Альбиосор бол одоо германчууд Польш руу дайрснаас ихэрсэн гэж үздэг болохоор нэлээд чухал сэдв бодож тарж байгаа юм аа. Эминистер Виз Консалтинг. Эрхэм та Австрали улс руу аяллийн виз болон сургалтын визээр зорчихыг хүсч байвал Австрали улсаас үйл ажиллагаагаа явуулдаг Эминистер Виз Консалтингийг сонгорой. Бид бичиг баримт бүрдүүлэлтийн зөвлөгөөг зөвхөн таны буюу үйлчлүүлэгч бүрийн нөхцөл байдлаа уялдуулан өгч байна. Мөн бид үйлчлэгээний хөлсийг виз гарсны дараа авдгаараа танд маш том давуу талыг олгож байгаа үлээ. Бид нэг жилийн хугацаанд нийт виз мэдүүлсэн хүмүүсээс 95% нь амжилттай гарсан үр дүнтэй ажиллаж байна. S600 аяллийн виз гарсны дараа сургалтын визээр өөрчлөх, ажлын байр, сургууль, байр олох тал дээрч зөвлөгөө өгч ажиллах бүрэн боломжтой. Бид таны итгэлтэй, найдвартай зууч байх болно. Эминистер Виз Консалтингийг сонгон уншлуулж байгаа танд баярлалаа. Хэрвээ та Австрали улс руу хэрхний бэлтгэл болон аяллийн визээр зорчихыг хүсэж байвал Австрали улсаас үйл ажиллагаа явуулдаг Эминистер Виза Консалтингийг сонгоорой. Энэхүү агентлаг нь үйлчлэгээний хөлсөө зөвхөн виз гарсны дараа авдгаараа бусад байгууллагуудаас даваа талтай. Мөн тухайн үйлчлүүлэгч бүрийн нөхцөл байдлаа уялдуулан бичиг баримт бүрдүүлэлтийн зөвлөгөөг өгч үйлчлэгдгээ. Мөн доор харагдаж буй утсаар холбогдож мэдээлэл авч өөртөө цаг товлон уулзаж зөвлөгөө авч бүртгүүлэх бүрэн боломжтой. За бид бүхэн сайн мэдэн 1939 оны 9-р сарын 1-ний өдөр одоо нацист Германы цэргийн хүч бол Польшийн нутаг руу хавтан давтагдсанаар хүн төрөлхтний 2-р дугаар их дайн Альбиосоор ихэлсэн гэж үздэг. За тэгвэл дайн ихэлснээс 4-5 хоногийн дараа буюу одоо 9-р сарын 5-ны өдөр Германы армийн ерөнхий командлагч фон Браухич гэдэг хүний одоо тэмдэглэлд дурдсанаар дайсан ерөнхийдөө бут цохогдчихэ гэсэн одоо зүйлийг бичсэн байдаг. За үүнээс нь харуулсуул Германы эсрэг одоо Польш үнэхээр сүрэн зогсож чадаагүй гэдэг нь хэн бүхэнд ойлгомжтой харагдаж байгаа юм а. Ердөө 4-5 хоногийн дараа гэхээр за энэ дайрлалтаас мөн судлаад ахаар хамгийн сонирхолтой нь Польшийн хил рүү дайрсан Германы одоо танкны анги нэгтгэлүүдийн эсрэг Польшийн морин цэргийн хороо уул дайрсан байдаг. За та бүхэн одоо бодоод үзтээ танкны өдөөс морин цэрэг дайрсан гэхээр за тэр морин цэргүүд нь зарим нь бол гартаа буутай, зарим нь бол урдаа жад барьсан морин цэргүүд байсан нь бол түүхэн баримтуудаар бол нотлогддог байгаа. За Польшийн арт түмэн хичнээ зоригтой ирэлхэг одоо үхэхсэхэн тэдэнд хамаагүй байсан ч гэсэн германчууд тэднийг зүгээр л одоо танкаар бяцтайраад дайны талбарыг бол ерөнхийдөө нядалхааны цэг болгон хувиргасан тийм аимшигтай түүх байдэма. Ингээд ерөнхийдөө Польшийн тэнгэрт одоо дайн ихэлснээс хойш бол Германы сөнөөгч онгоцнууд болон бөмбөгдөгч онгоцнууд бол тасралтгүй дүнгэнэвтэж одоо газарт бол одоо хүн төрөлхтний өрд өмнө хизээж тулхарч байгаагүй тийм асар хүчрэг танкны цуваа бол тасралтгүй одоо Польшийн нутгуудаас бол эзлэн давшиж байсан. За нэг ёсондоо газар дэлхийд дээр доороос бол гал авалцаж байсан гэж хэлж болно. За ингэж хүн төрлөктө анх удаа түүхэнд Блицэрк буюу цахилгаан дан гэж одоо юу болохыг бол мэдж таньж ойлгож ясмахандаа шингээж авсан байдаг. Яхав дэлхийн 2 дугаар дайн юугаараа өмнөх дайнуудаас их өөр байсан бэ гэхээр энэ дайнд бол одоо хүн төрөлхтөн анх удаа машин хэмжээний хүнд техник технологи хүнд машин механизм ашигласан дайн болсон байгаа юм. За тухайлбал одоо дэлхийн 1-р дайнд танк онгоц зэрэг техникүүд нь хөгжөөд нэг их удаагүй маш асар их хэмжээгээр бол дайнд одоо бүх талууд бол харилцсан биенийхээ эсрэг бол ашигдч чадаагүй байдаг. За харин 2-р дайн бол жинхэнэ утгаар одоо шинжлэх ухааны тийм
хосолт амжилтууд дээр тулгуурласан эр зориг хүсэл шунал үзэн ядалтыг хослуулсан дайн бодож өнгөрсөн байдаг. За ингээд герман дайрснаас за ингээд германчууд ерөнхийдөө Польшийн нутаг руу дайрснаас 48 цагийн дотор Польшийн агаарын нисэх хүчин бол бүхэлдээ устсан. За гинтийн байрлалтанд бэлэн байх ёстой байсан одоо эхний ээлжийн Польшийн 500 гаруй онгоцны одоо дийлэн хэсгнүүд агаартаа хөөрч жамжилгүй бааз дээрээ бөмбөгдүүлсэн устсан байдаг. За 9-р сарын 8-ны өдөр буюу дайрлалтаас 7 хоногийн дараа нийслэл Варшав хот бол бүхэлдээ бүрсэлдэж Польшийн бүх анги нэгтгэл бол одоо бүрэн сүрч үлдсэн цэргийн хүчний одоо цөөхөн үлдэгдэл нь бол Варшав хотыг бол одоо хамгаалан тэм өхлийн хавханд бол орсон байдлаар болж хоцорсон. За германчууд улмаар одоо дайны дараагийн үе шат буюу бүсрэлтэнд үлдсэн тэр Польшийн сүүлчийн одоо цэргийн томоохон хүчийг бол тав талаас нь зэрэг дайрахаар бол өөрсдийнх нь цэргийн хүчийг бол улам бүр зулсаатгах эхэлсэн байдаг. За улмаар 9-р сарын 14-ний өдөр Германы одоо бүх анги нэгтгэлүүд нэгэн зэрэг тэр үхлийн хавх гэж нэрлээд байгаа. Нөгөө Варшавын одоо тойроод бүслэгдсэн цэргүүдийг германчууд бол нэгэн зэрэг тэр үхлийн хавх руу дайрсан. За ингэснээр Польшийн арт түмний тэр эрэлхэг тэмцэл баатарлаг эсэргүүцэл нь бол үндсэндээ дуусгар болсон. За харин энэ үед Польшид цөөхөн хідэн зэрэг бол үлддэд байсан. Зөвлөлт холбоотуулсан хэвдээр байсан одоо Польшийн хилийн цэргийн анги нэгтгэлүүд байж тарсан байгаа юм аа. За ингээд Польш улс ерөнхийдөө германчуудад эзлэгдэж байсан одоо яг энэ үеэр зөвлөлт холбоот улсад яг юу болсон бэ гэхээр Оросууд ерөнхийдөө бол Германы армийн нэг өдөрт одоо давшиж буй тэр хурд газар нутгийн эзэдж байгаа тэр хэмжээг нь бол тооцоолж үзээд үнэндээ бол одоо шокнд орсон байдаг. За германчуудын хувьд зөвлөлтөд хандан одоо Польш руу одоо нэгэн зэрэг дайрья гэдэг сандыг бол удаа дараа тавьж байсан боловч зөвлөлт холбоот улсын зүгээс цаг нь арай болоогүй хэмээн тухай бүртүүд татгалцсан байдаг. За Оросуудын хувьд Германыг одоо Польшиг бүхэлд нь эзлэхэд нэлээд их хугацаа орно гэж ерөнхийдөө тооцоодж байсан байгаа юм. Өөрөөр хэлбэл одоо германчууд юм хурдан эзэлж чадахгүй байхаа гэсэн бодолтой байсан. За гэтэл германчууд үнэхээр одоо гайхамшигтай үр дүнг үзүүлсэн. За яг энэ ирчээрээ зөвлөлт холбоот улс дайнд орохгүй байгаад байвс одоо зөвлөлтүүд Польшиг бүхэлд нь германы мэдээлт алдна гэж маш их айсан байдаг. За тэд ч бас одоо ингээд дайрч одоо өөрсдийнхөө одоо Польш руу дайрч өөрсдийнхөө хувийг бол Польшийн нутгаас тасдаж авахыг бол зөвлөлтүүд бол хүсэж байсан. Ингээд 9-р сарын 17-ны өдрийн үүрийн 6 цагт зөвлөлтийн улаан арим Польшийн хөвгийг давн германчуудын одоо тэр дайрлалтанд өртөлхгүй үлдээдсэн тэр Польшийн сүүлчийн одоо цэргийн хилийн цэргийн анги нэгтгэлүүдийг бол бут сохин устгасан байдаг. За ингээд харахаар зөвлөлтүүд бол Польшиг бол германтай нийлж мөхөөсөн үнэн боловч одоо зөвлөлтүүд өөрийн шинэ холбоотон гэгдэх энэ нацист германчуудад бол анхнаасаа огт итгэдэггүй байсан байна гэдэг нь бол хэн бүхэнд бол ойлгомжтой харагдаж байгаа юм. За ингээд Польшиг хоёр талаас нь үнэхээр хурдан эзэлсэн гэхдээ Польшийн одоо төр засаг тухайн үеийн төр засаг одоо ингэж мөхсөний дараагаар Гитлер болон Сталины дунд бол газар нутгийг хэрхэн хуваах талаар бол маш том маргаанч байх одоо тийм шийдэх ёстой асуудал бол бий болсон байгаа юм. За энд бол олон зүйлийн талаар яригдсан та Польшийн ард түмэн баатарлаг бөгөөд одоо тэд өөрсдийн сул дорой байдлаагаа бол хизээч эвлэрэхгүй тэд одоо эзлэгдсэнийхэн эсрэг одоо тусгаар тогтнолынхоо төлөө бол тэмцэн гэдгийг бол Сталин одоо маш сайн мэдж байсан. Энэ бол одоо олон мянган жил ингэж хүнш зэрэгтэй амьдарч ирсэн тэр үндэстнүүд одоо нэг нэгнийгээ мэддэг тэр түүх судраас харсан тэр одоо тэр зүйлэрээс мэдрээд байгаа юм та. За тийм болохоор ерөнхийдөө Польшийн нийслэл Варшав хот хүртэлх газар нутгийг зөвлөлтүүд авч харин одоо Польшийн ард иргэдийг бол германчуудад өгөх талаар бол ярьж байсан байгаа юм. За хэрв үүнийг хийвэл буюу одоо Польшийн ард иргэдийг германы талд өгчих юм бол тэр Польшуудын зүгээс ирээдүйд үүсэх тэр партизаны дайн тэр тэмцлүүд нь Сталины биш харин Гитлерийн толгойн өвчин болно гэж Сталин тооцоолж байсан байгаа юм даа. За энэ мэтээр бол ингээд олон хувилбарууд яригдсан. Тэгээд эцэст нь бол одоо Варшав болон Варшавын зүүн хэсгийн зарим мужуудыг Германы нутагт шилжүүлж харин Балтийн тэнгисийн гурван улсыг бол Сталин
өөрийн нөлөөнд байлгах тохироо хийсэн. За гэхдээ ерөнхийдөө яаж харсан одоо энэ газар нутгийн энэ 8 гэхүү тохироондоос хамгийн их одоо хожиж чадсан ганц хүн нь бол нөхөр Сталин байсан. За Сталин тэртээ тэргүү тэр мөхөж байгаа улс руу дайрч бараг буундуу гаргалгүйгээр бол Польшийн маш их газар нутгийг бол зөвлөлтийн мэдээлд оруулж чадсан. Мөн Балтийн орнуудыг одоо зөвлөлтийн нөлөөнд үлдээж тэр Украины ургац тарайлангийн тийм өргөн уудам тал нутгийг бол эсэж авч өрийн болох гэсэн тэр мөрөөдлөө өртөв одоо гид зарвал түр хойшлуулсан байгаа юм. За үүнээс гадна Польшийн газрын тосны нөөц бүхий одоо хамгийн их нөөцтэй нутгуудыг хүртэл зөвлөлт холбоот улсад өгсөн байдаг. За тэгвэл гитлер яагаад Оросд ийм их өндөр үн төлөх болов оо гэдэг нэг юм асуулт урган гарч ирж байгаа. За асуултын хариулт нь бол мэдээч зөвлөлт холбоот улсыг бол одоо өөрсдөө ойр байлгаж харин энэ хугацаанд Франц болон Британи зэрэг одоо холбоот улсуудаас зөвлөлтийг бол тэднээс бол холтуулах санаатайгаар тийм ай тал зассан байдаг байгаа юм а. За хэрэв Сталин Гитлертэй тохиролцож чадахгүй муудалцлаа гэж бодоход бол Гитлерийн одоо Гитлер нүдэн дээр нь бол Польшийг эзлэн авсан дэлхийн хамгийн хүчрхэг армиараа бол Сталиныг бол сүрдүүлж болох байсан. За гэвч Германы геополитикийн нөхцөл байдал орчин бол үхлийн аюултай байсан гэж хэлж болно. Баруун талд нь Франц болон Британи зэрэг холбоотой улсууд бол хизээ мэдгүй Германтай байлдаж магадгүй гэж одоо Гитлер айж байсан тул бас зөвлөлттэй бас нэгэн зэрэг буюу одоо хоёр фронтод тэд байлдахыг хүсээгүй. За тэгвэл яг эдгээр шалтгаануудаас болоод тэрээр бол Польшийг хуваах гэрээнд бол аргагүй эрхэнд Сталины шаардлагыг бол биелүүлсэн байдаг юм а. За гэвч тэрээр Сталины шаардлагыг биелүүлсэн боловч тэр Сталины гаргасан шуналтай зан энэ хүншгүй 8 одоо өөртөө хожоотой энэ бүх үйл явдлаас өөрийгөө яаж дормжлуулсан тэр байдлаа бол одоо гутамшигаа бол гитлер хизээч мартаагүй юм а. За ингээд дэлхийн 2 дугаар дайны эхлэл буюу одоо Польш руу дайрсан явдал бол ерөнхийдөө Германы зүүн фронтод болж буй үйл явдал та. За тэгвэл германчууд Польш руу дайрч байх зур баруун фронтод юу болж байсан бэ гэвэл үнэн дээр тэнд юу ч болоогүй. Одоо Германы төрийн дээд албан тушаалын одоо хүний одоо энэ талаар хөтөлсөн протоколоос нь харах юм бол барууны холбоотнууд дайн инхийг хүсэхгүй байна. Францын төрийн ордонд баатарлаг ирчүүдийн дуу хоолой дутаж байна. За Английн хувьд бол одоо юм ойлгож боддог хүмүүс нь эхнээсээ нэг сулбтарч гэсэн дуугарч хэлж байна гэж бичсэн байдаг. За тухайлбал Польшийг эзэлж байгааг харсан Английн генерал Фүлер хэлэхдээ дэлхийн хамгийн хүчрхэг айрын Франц бетон хананыхаа ард суусаар өөрийн баатарлаг холбоотны Польшийг устгуулж байна хэмээ бухимдсан гих баримтаас би. За харин Гитлерийн хувьд бол 9-р сарын 7-ны өдөр гэхэд одоо Польш улс бол угаасаа найдвартай устнаа гэдгийг бол мэдсэн. За үүнийг мэдсэн даруйдаа бол одоо Польшид тулалдаж байсан тэр анги нэгтгэлүүдийн 60% бол Францын хэв дээр төвлөрүүлэх шийдвэр гаргасан байдаг. За гэхдээ Францтай шууд дайн хийх гэж бас харин Францчууд хэрвээ дайрсан тохиолдолд тэдний нисэх онгоц Германы агаарын зурвасыг давхаас өмнө Францыг одоо Францын хүчийг сөрж мөхөн гэдэг зорилготойгоор бол цэрэглээ бөөгнөд чиглэсэн байдаг. За ерөнхийдөө Гитлерийг Польштой дайн хийж байх зур Франц болон Британий цэрэг Германы баруун хэл рүү шууд дайрч чиглэсэн бол дэлхийн түүх бол өөрөөр ирэх нь ойлгомжтой байсан харагддаг. За энэ талаар сүүлд дайны дараа болсон одоо нацистийн гэмт хэрэгтнүүдийг одоо шүүн таслах шүүх хурал буюу одоо Нюрнбергийн шүүх хурал дээр бол одоо Германы талын хүмүүс хожим ойлгомжтой ярьсан байдаг та. За тухайлбал Германы генерал Гастер хэлэхдээ за манай баруун хэл дээр ямар ч цэрэг үлдээхгүй одоо бүгд Польш руу дайрсны ачаанд бид Польшийг хурдан эзэлж чадсан гэж хэлсэн бол за өөр нэгэн генерал болох одоо Германы Йодл гэх генерал хэлэхдээ за тэр үед Францын талд бол Францын хэл дээр 110 дивиз байсан. Харин Германы Францтай хэлэлцдэг хэл дээр бол ердөө 23 дивиз байсан. Та нар өөрсдөө юу ч хийгээгүй шүү дээ гэх мэтээр бол өөрсдийг нь зөрүүдж аса буруутгасан байдаг та. За өөр нэг зүйл гэвэл германчууд өөрсдийн одоо бүх боломжит давуу тал болох одоо цаг хугацаагаа ашиглан тэнгисийн флотоо асар ихээр бол одоо хүн бүхний нүдэн дээр бол хүчирхэгчүүдж эхэлсэн байгаа юм. За сүүлд 1940 онд германчууд Британий эсрэг байвдаж эхлэхэд бол дайны эхний одоо ганц сарын дотор гэхэд тэр агва хүчирхэг Британий тэнгисийн флотоос бол германчууд 30 хоногийн дотор бол 23 усан онгоцыг нь бол живүүлж гинтийн бэлэг барьсан гэж бодохоор тэр германчууд далай тэнгист бол хичнээн нөлөөтэй хүчтэй болсныг бас харуулж байгаа юм байна. За үүнээс бас өмнө буюу одоо германчууд холбоотнуудын хооронд арай дан ихсээгүй байх үед германчууд зөвхөн бол Польштой байлдаж байсан тэр 9-р сарын 3-ны өдөр
Атина гэх одоо тийм аялын хөсөг онгоц бол учир битүүлэхээр бол пуужин дуусан одоо бөмбөгдүүлэн дэлбэрсэн тийм ноцтой хэрэг гарсан. За тус дайралтын улмаас бол 112 хүн амиа алдсан нь 28 нь бол Америкийн нэгдсэн улсын иргэд байсан. За ингээд хин уг иргэний зориулттай усан онгоцыг устгах чухаа гэдээ бол нэгэн шуугиан болсон олон улс даяар бол тийм мөрдөн шалгах ажиллагаа бол эхэлсэн байдаг. За германчууд бол уг мэдээг өөрсдөөсөө бол маш итгэвтэйгээр бол холдуулж зайлуулж байсан. Учир нь 3 дугаар рейхийн засаг захиргаа бол одоо өөрсдийн бүх тэнгисийн усан онгоц шумбагч онгоц нарыг бол одоо Гагийн олон улсын конвенцийг бол хатуу чанга дагаж мөрдөх ёстой гэсэн тушаалыг бол удаа дараа тийм сануулсан байгаа юм. За ингээд нацистийн үзэл сурт Фиамны зүгээс бол Германы солонгуудаар уг усан онгоцыг бол англичууд Америкийг дайнд татан оруулах зорилгоор бол өөрсдөө устгасан хэмээх бол худал мэдээг бол цацаж эхэлсэн. За германчууд Европт өрнөж буй асуудалд бол Америкийг бол оруулахаар үнэхээр дургүй байсан та. За энэ ч утгаараа Германы удирдлагууд Америкийн төлөөлөгчдийг бас удаа дараа германд дуудаж одоо германчууд өөрсдөө уг хөлхийн сүрэлт ямар ч хамаагүй гэдгээ бол одоо шумбагч онгоцнуудынхаа явдаг маршрут хуваариудыг бол бүгднгийн Америкчуудад одоо үзүүлж баталж харуулсан байдаг. Ингээд уг хэрэг ерөнхийдөө бол одоо замхрах тийшээг бол хандаж ирсэн гэж хэлж олно. За гэтэл бүр дайн дууссаны дараа өнөөх одоо нацистийн гэмт хэрэгтнүүдийг шүүдэг нөгөө нэг Нюрнбергийн шүүх хурлын үеэр Германы тэнгисийн флотын ерөнхий командлагч асан адмирал Карл Дениц гэх хүн бол олон жилийн өмнө болсон одоо энэхүү хэргийн учрыг бол тэр сүлд тайлж өгсөн байдаг. За тэгвэл Атенийн хөдлөлт яг юу болсон нэг сонирхолтой байгаа юм. За зорчигч Тэврийн усан онгоцыг живүүлсэн хэргийн эзэн олдохгүй байж байтал тухайн үед нь штэ тэр 9-р сарын 27-ны өдөр одоо удаан хугацааны тэнгисийн даалгавраар гараад ирсэн Германы U-30 загварын тэр шумбагч онгоц даалгавраа дуусгаад одоо их орондоо эргэж ирсэн байгаа юм. За эргэж ирэхэд нь хожим нөгөө шүүхтэр үг хэлсэн гэх одоо Германы тэнгисийн цэргийн адмирал өөрийн биеэр бол тэр хөлгийн ахмадыг бол тосож авсан. За түүнийг тосож авахад бол шумбагч онгоцны ахмад ерөнхий командлагчийн чихэнд бол одоо хоёулахна уулзаад тийа гэж шивнэлсэн байгаа юм. За тэрээр өөрийнх нь даалгавраар бол одоо Британий зэвсэг ачсан усан онгоцнуудыг бол анхааралтай ажиглаж байх ёстой тийм тушаалтай байсан байж л тээ. За гэтэл нэг онгоц бол нэлээд сэжиг бүхий үйлдэл одоо хийхээр нь өнөөх нөгөө Германы U-30 шумбагч онгоцны ахмад пуучинд чагсан гэсэн байгаа юм а. За шумбагч онгоцны ахмад бол одоо өөрийн устгасан усан онгоцыг бол тэр зэвсэг зөөсөн онгоц гэж одоо андуурч устгасан нь одоо тун удалгүй бол нөгөөх нь зэвсэг ачсан усан онгоц биш Атени нөгөө иргэний зориулттай тийм усан онгоц болох нь тодорхой болсон байдаг. Тэрээр одоо би Атениг устгахчихсан бололтой гэж чихэнд нь шивнэлсэн гэж Нюрнбергийн шүүх хурлын үеэр адмирал бас бүх нийтийн өмнө хэлсэн байдаг. За ийм зүйл сонссон адмирал бол одоо өнөөх ахмадаа тэр дорнол Берлин руу нисгэж тэнгисийн хүчний штабд аваач одоо яамны хүмүүстэй уулзсуулж улмаар холбогдох албан тушаалтнууд гээд энэ хэргийг бол одоо бүхэлд нь чандсан нууцлах ёстой бөгөөд одоо өнөөх ахмад бол одоо үнэхээр үүрэгт ажиллаа хийж байсан учраас албан тушаалыг нь бол хэвээр үлдэх тийм шийдвэр гаргасан тодорхой болсон. За Гитлерийн хувьд бол эхэндээ өөрсдөө энэ хэрэгтэй ямар ч хамааралгүй гэдэгт бол одоо итгэвтэйгээр бардам мэдэгдэж байсан ч бол үнэхээр өөрсдөөс нь болсон гэдэг нь одоо тодорхой болмогцоо. Гитлер бол энэс бол ихээхэн хүнд байдал сэтгэлцэн үед хүнд байдалд орсон гэж байгаа юм л та. За ингээд Гитлер өөрийн байр суурийг хамгаалахаар улам ширүүн хөтөлч одоо маргашийнхан бүх сонингуудад сонингуудын тэргүүн нүүрэн дээр англичууд Атенияг живүүлжээ гэх гарчигтай тийм хуурамч мэдээ тарааж эхэлсэн байдаг. За эргээд Польшийн асуудалд орцгоё. За нацист Германы иргэшээд орсон Польшийн нутагт бол үнэхээр аимшигтай одоо бүр үгээр илэрхийлэхийн аргагүй харгалзал бол явагдсан байгаа юм. За гэхдээ эхлээд та бүхэн Германы арми буюу одоо Wehrmacht болон SS гэх хоёр байгууллагыг бол ялгаж салгаж ойлгох хэрэгтэй. Арми гэдэг бол эх орныхон төлөө байлддаг үүрэг даалгавар биелүүлдэг одоо ир цэргүүдээс бүрддэг бол SS-ийн хувьд бол одоо Гитлерийн итгэл үнэмшил дээр тулгуурлан одоо Гитлерийн бүх хүсвийг хийж биелүүлэх чангах ёстой. Гитлераас шууд тушаал авдаг маш нөлөө бүхий байгууллага байсан байгаа юм л та. За Польшид ингээд ерөнхийдөө харигцлал эхэлсэн. За Гитлер Польш руу дайрахаас өмнө бол одоо Wehrmacht-ийн генералуудаа дуудаад Польшид одоо юу ч болж байсан та нар одоо битгий саатаарэ зөвхөн өөрсдийн үүргээ гүйцэтгэе муухай зүйл харсан ч битгий тоогоорэ гэж бол
амжилттай онцгойс нь загссан одоо гитлер полшид ямар их харигцдаг хийхээ сайн төлөвлөсөн байсан гэдгийг нь бас харуулж байгаа юм аа. За тухайлбал полшид SS-ийн одоо нэг офицер шоронгийн хаалга нээж дотор нь ороод 5 эмэгтэйг бол буудаж алаад 2 эмэгтэйг нь хүчндээд явсан хэрэг бол гарсан. За гэвч SS давуу эрэгтэй байсан тул одоо Wehrmacht буюу одоо Германы айрын бол энэ асуудал дээр бол юу ч хийж чадаагүй. За энэ явдлыг мэдсэн Германы генерал Эдвард Вагнер бол ингэж харигцдаг үлдэж болохгүй гэж хэлэхээр одоо Гитлертэй уулзсан байдаг. За гэвч Гитлер бол одоо хариуд нь бол санаанд багтамгүй зүйл ярьсан л та. Тэрээр одоо Польшиг бол дахин сэргээж бол хизээч болохгүй. Польшийн сэхэтнүүдийг бол бүгдийг нь устгах хэрэгтэй. Польшийн ард түмнийг ядуу амьдруулах хэрэгтэй. Тэднийг хямд төсөр боол болгох хэрэгтэй. Польшийн эдийн засгийг бол эмх замбраагүй болох. SS-д бүх ажлыг хийх боломжийг нь олго. Бити сад бол гэж маш хэрсгийгээр уралдсан байдаг Гитлер. За өөр нэгэн жишээ гэвэл одоо 9-р сарын 10-ны өдөр SS-ийн харьяаны одоо цэргүүд 5 еврей хүнээр бол эвдэрсэн гүрийг бүтэн өдрийн турш хоол унд тусал ус ч өгөхгүйгээр бол засуудж дууссаныхан дараа тэдгээр еврейчүүдийг бол одоо бой болгож одоо зодож бүгднгийн алсан тийм ноцтой хэрэг гарсан. За үүнээс болоод Германы Wehrmacht-ийн цэргийн шүүхээс одоо тэдгээр гим зэмгүй еврей иргэдэг алсан тэр SS-ийн ярагчдад бол 1 жилийн хорих ял оноохоор болсон. За харин үүнийг мэдсэн 3-р армийн командлагч фон Кюхлер гэж генерал тэр тэдгээр одоо ярагчин SS-ийн цэргүүдийн бол ял нь бол багдсан байна. Тэднийг дахин шүүн тасалж ялыг нэмж өгөх хэрэгтэй гэд гарын үсэг зураагүй байдаг. За гэтэл SS-ийн дарга одоо Химмлер өөрийн биеэр тэдгээр еврейчүүдийг зодож алсан сэргүүдэд бол өршөөл үзүүлэн одоо SS-д нь эргүүлэн одоо албан тушаалт нь томилсон байгаа юм аа. За SS-ийн хийж буй эдгээр аимшигтай үйлдэлүүд нь бол өөрсдийгөө загламтны үнэнч шашинтан гэж үздэг одоо Германы тэр фельдмаршалууд генералуудын дургуг бол Wehrmacht-ийн генералуудын дургуг бол маш ихээр хүргэж эхэлсэн байгаа юм аа. За ингээд ерөнхийдөө еврейчүүдийг бол устгаж эхэлсэн. Тэ одоо Польшийн сэхэдний давхаргыг бол бас хядаж эхэлсэн. За мөн альбан асуудлыг зохион байгуулаад аваа явуучих чадвартай гэж одоо бодогдсон тийм Польшийн залуучуудыг хүртэл одоо бүгдийг нь устгаж араас нь тэднийг бас дагагчдыг устгах одоо тийм даалгаврыг бол гитлэр өгсөн байдаг. За ингээд Польшийн ард түмнийг одоо орон гэрээс нь хүчээр гаргаж бөөнөр нь хорих лагерууд руу аваачин боолын хөтөлмөр хийлгүүлж хагаад эцэст нь хорт хийгээр хортуулж алах буюу Германы нөгөө аимшигтэй Holocaust гэдэг зүйл бол одоо инхүү ихэрч байгаа юм а. За тэд дайн ихэлснээс ердөө ганцхан сарын дараа гэхэд бол 1.2 сая Польш үндэстэн болон 500 мянган еврей иргэдэг бол одоо 20 ангиуд руу тийм устгалт оруулахаар явуулсан гэд бодохоор бол үнэхээр аимшигтай санагдаж байгаа юм. За хідэн үеэрээ амьдарч ирсэн орон гэрээс нь одоо буу туулхан гаргаж ирээд эхнэр хүүхдүүдтэй юутай итэн бол бүгдийг нь устгаж байна гэдэг бол одоо устгасан гэдэг бол үнэхээр аимшигтай зүйл лээ. Ер нь бол өнөө цаг үед бол төсөөлөхөд маш бэрхэл санагдчих байна. За энэ үеэр мөн SS-ийнхэн одоо судалж байгаад тийм хорих лагер байгуулахад хамгийн тохиромжтой газар гэж нэг Аушвиц гэж жижигхэн суурьнг бол сонгосон байгаа юм. За ингээд 6-р сарын 14-ний өдөр эсвэл Аушвиц суурь нь бол одоо хоригдол хүлээж авч эхэлсэн бөгөөд одоо тэнд ажиллаж буй хянагч нарт SS-ийн удирдлагууд бол онц хэрцгий харьц гэдэг одоо ганцхан даалгавар өгсөн байдаг. За ер нь нацистуудын ашиглаж байсан хоёр төрлийн лагер байгаа юм л та. За эхнийх нь бөөнөр хорих лагер. За бөөнөр хорих лагераас бол ганц нэг хүмүүс бол амьд үлдэж чаддаг байсан бол хоёр дахь нь буюу одоо өхлийн лагераас бол ганц ч хүн амьд гарах тийм хувь тавилангүй байдаг байсан. За ингээд бодвол Аушвиц нь өхлийн лагер байсан. За тэр жижигхэн лагерт ойролцоогоор 3 сая гаруй хүн дайны он жилүүдэд амьнасаа автсан байдаг. За ерөнхийдөө Польшийг эзэлж авсан болон Польшид хэрхэн харигцлал үүсдэж шин дэг журам тогтоосон талаар бол товч ярихад бол нэг иймэрхүү байна. Мөн зөвлөлт холбоотуудтай учраа олсон тул одоо Франц, Англи зэрэг одоо барууны холбоотнууд Германы гол дайсан болох учиртай байсан. За гэвч Гитлер Франц руу дайрахаас өмнө бол одоо хойд зүгт орших Дайн болон Норвег их төвийг сахих статустай хоёр улсыг эзэлж авах одоо тийм тэргүүн ач холбогдол шаардлага бол тулгарсан байдаг. За ингээд дараагийн дугаараар дахин уулзтлаа түр баяртай. Өнөөдрийн дугаар баг зэрэг богинохан байсан бол та бүхнээс уучлалт гуйж байна. Дараагийн дугаар дээр илүү дэлгэрэнгүй өргөх болно. Баярлалаа. Түр баяртай.